Сайн байцгаана уу үзэгчид ээ. Өнөөдөр миний анхны ярилцлага нэвтрүүлэг маань энэхүү эхэлж байна. За, бидэнтэй хамт ярилцахаар ирсэн зочин маань. За, Халууд, өөрийгөө танилцуулаарай. Намайг Халууд, би 5 настай. За, манай Халууд зочин маань одоо машины марк, лого гэх мэт одоо машины талаар маш олон мэдлэгтэй байгаа. За, тэгээ энэ талаар нь одоо бүгдээрээ асууж ярилцгаая. За, Халуудаа сайн хараарай. Энэ юу юм бэ? Dodge. Dodge. За, энэ. Chevrolet. За, дараагийнх нь. Jeep. Энэ. Kia. За. Hyundai. Аль нь? BMW. За, дам. Аль нь Honda юм? Энэ. За, нөгөөх нь? Энэ. Юу юм? BMW. За, энэ. Ford Nissan 2. За, Ford нь аль юм? Энэ. Хэн Ford-тэй билээ? Чи. Энэ Nissan штэ. Тийм, Nissan. Nissan-тай хүн хэн билээ? Нөгөө Nissan-тай хүн үү? Тийм. Хоёр гэрэлтэй юу? Тийм. Ард талын юу? Тийм. Нөгөө саяны танихгүй хүмүүс тэрэг мөнгөөрөө худалдаж авсан. Тийм, Nissan-ыг тий. За, энэ юу лээ? Toyota Ferrari. Аа, Toyota Ferrari. Lamborghini Honda. Энэ Lamborghini яаж дуугардаг билээ? Мэдэхгүй л үү? За, мэдэхгүй. Улган Lexus. Аа? Улган Lexus. Танайх ямар машинтай лээ? Манай аав мөн сайн хичээлээ хийсээр Lexus-тэй болчихно гэнэ. Танай Lexus чи яаж дуугарч байна? Харин тэгээд мэдэхгүй. Тэгэхдээ хурдан яваал, жоохон яваал байдаг. Тийм үү, хурдан яваал, жаахан яваал энэ. Аав сайн хичээлээ хийгээд Lexus-тэй болсон юм уу? Аа. За. Ээж нь удахгүй сайн нөгөө ч өөр тоологч гэж. Өө, тийм үү. За. Audi Bugatti. Би бүх машинуудыг мэдж байгаа ч тий. Хобо Volkswagen. Хобо? Аа. Энэ. H O W O. O. Хово. Volkswagen. Test Auto. Porsche Suzuki. Rolls Cadillac. Benz Subaru Mini. Mitsubishi. Benz. Benz Subaru Mitsubishi Тийм Mini. ээ. Давхарлагдсан байна тий. Аа. За, энэ. Tesla Mazda. Tesla. Mazda. Mazda. За, Халуудаа энэ Tesla яадгийн? Юу хийж явдгийн? Бензин хийдэг юм уу? Бензингүй явдаг юм уу? Өөрөө явдаг юм уу? Хүн жолооддог юм уу? Яаж явдаг вэ? Өөрөө хүнгүй яваад байдаг. Бас цэнэглээд байдаг. Өө, тийм үү? Цэнэглээд идэх юм уу? Тэгээд жолоочгүй явж болох юм уу? Жолооч дотроо байж ах хэвээр юм уу? Байхгүй байх хэвээр юм лөө? Байхгүй. Байхгүй. Тэг өөрөө л яваад юм уу? Аа. Бас нөгөө зураг дээр нүд гардаг ш. Тэгээд хүүхдүүдийн за суугаарай гэж хэлдэг ш. Өө, тийм үү? Tesla тийм. За. Бас зариг маг аваарай гэдэг ш. Тийм үү? За. Тийм Tesla тийм. За. Mazda ч жигсэнд хүнтэй яваад байдаг. Тэгэхдээ бензинээ. Чамд энэ машинуудыг хэн зааж өгсөн? Чи юунаас үзэж ингэж мэдчихсэн юм? Нөгөө нь саяны машин байж байсан дийн хэлсэн юм аа. Юунаас үзсэн чи? Зурагтаар үзсэн юм уу? Эсвэл YouTube-ээс үзсэн юм уу? Аав ээж нь зааж өгсөн юм уу? Хаанаас олж Би үзсэн? YouTube зурагтаас үзсэн. Тийм үү? YouTube зурагтаас үзсэн. Өөр юунаас үзсэн? Өөрөөс зурагтаас. Зурагтаар л үзсэн. Бас ээж нь зааж өгсөн. Оо, ээж нь зааж өгсөн үү? За. Танай ээж чи юу хийдэг вэ? Сургуулийн ажилдаа юм хийдэг. Бас гэртээ амьдардаг. За. Чи гэртээ амьдардаг уу? Амьдардагаас цэцэрлэгтээ амьдардаг. За. Танайд хэн амьдардаг юм? Ана эмээ аав ээж би бас ана бас намуу бас. Намуу гэж хэн? Миний дүү. Аа. Би нээрээ хичээлээ хийсээр байгаад Lamborghini унанаас Ferrari унана гэсэн. Тийм үү? Аймар хурдтай бөөнөлөө. Тийм үү? Аа. Чи одоо хэдэн настай лээ? 5 настай. За, чам 5 настай байх ямар санагдаж байна? Гоё санагдаж байна. За, 5 настай хүүхдүүд яг юу юу хийдэг юм бэ? Цэцэрлэг нөгөө нь тоглолтоогоос хичээлээ хийдэг, бас хоолоо иддэг, бас таниг тоглодог. За. Тийм байдаг. За. Чиний төрсөн өдөр чи хэзээ болдог вэ? Өвөөгийн төрсөн өдөр минь бас. Өвөөгийн төрсөн өдрөөрөө? Аа. Чиний төрсөн өдөр хамт болдог юм уу? Аа. За, тэгээ өвөө та хоёр чи юу хийх вэ? Төрсөн өдрөөрөө? Балиун эдэнээс. Би өвөөдөө илүү өгөн. Одоо хоёулаа тэгвэл номны зураг харж ярилцъя за юу. Багшдаа энэ машинд нэрлээд өгдөө, юу хийдэг машин, хаана байдгийг, энэ машинаар хүмүүс яг юу юу хийдгийг багшдаа хэлээд өгдөө. Энэ нөгөө хайрцаг өргөж, бас чулуу өргөж, бас зам тэгшиглэгч, бас нөгөө цороо аддаг машин, бас экскаватор, бульдозер, нөгөө энэ юу гэдэг лээ? Бульдозер экскаватор. Трактор гэж. Үгүй, бульдозер, экскаватор, трактор. За. Галын машин, тусламж хөлөг онгоц. Хөлөг онгоц энэ тусламж яадаг тий. Энэ тусламж хеликоптер. Тий, аврах нисдэг тэрэг. Галын машин, цагдааны машин, эмнэлгийн машин, цагдгааны мөчирлөх машин. За, энэ галын машиныг хэд ямар дугаар руу залгаж дууддаг юм бол? 101. 101. За, эмнэлгийн машиныг? 103. 103. За, цагдаагийн машиныг? 102. 102. За, эднэр лүү залгаад түргэн тусламж дууддаг байх нь шүү дээ, тий? Бас зам тавиарай, зам тавиарай гэдэг. Тий, эмнэлгийн машин, цагдаагийн машин, галын машин энэ тэрийг явахлаар хүмүүс яадаг билээ, зам тавьж өгдөг лүү, өгдөггүй лүү? Өгдөг шүү дээ. Тий. Эдгээр яаж дуугардаг билээ? Ингээл хотоор явж байхдаа ямар дуу гаргаж явдаг билээ? Гэж дуугардаг. Тийм. Бүгдээрээ юу? Аа. Хоорондоо бүгдээрээ ижилхэн дуугардаг уу? Тий. За, Халуутаа, чи том болоод ямар мэргэжилтэй хүн болох юм? Сургууль. За, сургууль гэдэг нь юу юм? Сургуульд сурна гэсэн үг юм уу? Сургуульд ажиллана гэсэн үг юм уу? Юу гэсэн үг? Сургууль ажиллана. Аа, ажиллана. Ямар юу хийх юм сургууль дотор? А Б С гэж хэлдэг. Багш. А Б С гэд юм заах юм уу тий? Багш болно гэсэн үг юм уу? Аа. За, чиний хобби чи юу юм? Тоглоом тоглодог ээжтэй эргэлдэг, бас намуутай намуугийг эргэл инээлгдэг, бас гिचин нөгөө инээлгдэг, бас би дүүгээ унахад нь хамгаалждаг. Дүүгээ унахад нь хамгаалдаг юм уу? За. Аа. Чи супер баатар юм шүү бараг. Аа. Оо, тийм үү. Танай найзуудыг хэн хэн гэдэг вэ? Тийм үү? Тийм үү л арай ярихгүй байгаа шинэ ангид. Тийм үү. Чи дуу шүлэг сурсан уу? Сурсан. За. Шүлэг мэдэх үү? Мэднэ. За. Чи найзуудад тэгвэл нэг шүлэг уншаад өгчөөч. Эсвэл дуу ч юм уу? Дуу. За. Том сайхан байсангийнхаа цонхоор бог харж байна. Тулай огоос гүйж ирээд түүний хаалгыг тоглосон. Дүг дүг хаалганы ойрд буутай анжин байна. Тулай тулай ороод ир савраа надад өгөөрэй. За, баяр хүргэе. Ямар гоё юм бэ. За, бидний өнөөдрийн миний анхны ярилцлага нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. За, бидэнтэй хамт ярилцсан Халуут хүү маань хүүдээ баярлалаа. За, тэгээд найзууддаа баяртай гэж. Баяртай. За, баяртай..